İlk yıl bal cürde. Bugün umun hoşlar hoş dalga eko dehkı. Endi yer eti tüksüklük ayk uzma. İhtesin bu dikkiç baydık büyük uçuk nebi. Dedi baş Türkçe. Bakın çınanlı sütlüğü diktin ilgik bağına. Moru buğdet çazık buğdağına. Boçak bal döpüy çakok çak san olma. Ekmesin bu dik dik, baydık dik bu cümle. O saç bol dokun, çak o çak sanırma. Kıran hıyk gülüp kocasma. Gülüp tülç asınma. Бол би долоогоос 7:30 хооронд лайв хийдэг байсан. Өглөө ажилтаа явахдаа хийгээд одоо сэвлээд гардаг байсан. Тэгээд тэр маань одоо үзэлт маш багтай. Тэгээд хадгалцдаг л да. Бичлэг хадгалцдаг. Тэгээд ер нь жоохон 9-9 цагийн үед хийвэл арай илүү хүн үзээд тарам шиг санагдаад. Тэгээд ажил дээр хийж байгаа хийдэг болсон шүү. За дахиад тамхи асаагаагүй. Би бол ер нь тамхи нэг хэд сорж байгаа унтраач. Тамхи нэг хэд сорж байгаа унтраач. Тэгээ жоохон байж байгаа дахиад нөгөө тамхи асаадаг. Тамхин дээр аймаг юм хэмнэлттэй. Эхлээд хэдүүлээ. Миний бодлоор бол ер нь эхлээд нэг жоохон юм дипломат гэдэг те. Ёс зүйтэй үзэн. Нэвтрүүлэгтэй өрнө. Та нар одоо би бол одоо ч дотчиг давтж байгаа.
4 сар гаруй 5 сар шахуу хилчин. Намтрын шалгана. Нэвтрүүлгээ урилга очиход тайлбар цаас очиж байгаа хамт. Нэвтрүүлэг юу тухай нэвтрүүлэг вэ гэдэг юм. Тайлбартай урилганаас гадна тийм тайлбар очиж байгаа. Тэр тайлбар дээр юу гэж хэлсэн бэ гэхээр эрхэм хүндэт одоо тэр танд энэ өдрийн амгланг айлтгая. За цус нэр цус цэвэр нэр цэвэр нэвтрүүлгийн урилгыг хөргүүллээ. За манай нэвтрүүлгийн концепц үзэл баримтлал Монгол хүнээр Монгол төрийг удирдуулах чинхүү ганц хүсэл байгаа. Үүнийг одоо найруулагч зохиолч миний бий биш. Монголын нийт ард иргэд үүнийг хүсэж байна. Ийм учраас та манай нэвтрүүлэгт орохын тулд 5-аас 7 үеийн намтраа барьж ирж өөрийгөө одоо Монгол хүн гэдгээ та батлах ёстой. Манай нэвтрүүлэгт та ирээгүй тохиолдолд энэ шантаж биш шүү тий. Монголын ард түмэн танд итгэх итгэл одоо буурах болно гэсэн нэг ийм агуулгатай юм тайлбар авчиж байгаа. За тэгээд ерөнхийдөө зүгээр нууцгүй хэлэхэд маш олон нээс цааргалж байгаа, цухтааж байгаа. Миний зүгээр хамгийн гол цаа зорилго бол эх орондоо би эзэн байх гэсэн. 33 жил бид нэр ирлийн цөрлийн нутаг мэт эдгээр дураараа авирлаа. Хүссэн тоглолтоо хийлээ. Хүссэн жүжигэн тавилаа. Эдрийн энэ тоглолт, эдрийн энэ жүжигэнд монголчууд бүгд сөхрөөд дуусчихэ. Одоо энэ бол сүүлийн раунд гэсэн үг. Хамгийн сүүлийн раунд. Энэ амжилтанд хүрэхгүй бол иргэний дан гаргасан ч юу яадгийн. Бүгд найрамдах Монгол ард улсын улсаа хамгаалсан эцсийн тулаан байг. Надад бол амь насаа эх орныхон төлөө зориулахад юур харамсах юм алга. Бид нэр дэртэй тэргүй хизээнийг өдөр бүгдэрэг л үхэн. Бүгдэрэг л үхэн. Тэгэхээр хин ч биш байж байгаад ингээд дарлуулаа дээрлэхүүлээд ийм арчаагүй байж байгаад дуусцах юм уу? Эсвэл нэг дүрс хийж босох ёстой юм уу гэдэг дээрээ толно. Би хамаагүй туслаарай гэж ойлгохгүй шүү. Би ганцаараа ч гэсэн гүйжиж буудуулаад өгч чадна. Би угаасаа зүрхний хийтэй өвчтэй хүн. Тэгээ шалчганаал эргэж тойрж гүйвэл чулуу шидчихэл байшингийн хараар гүйж ороол те. Миний тэнэг зэн надаа байхгүй. Яагаад ч ү цонхыг хаглаал те. Гүйжиж ол цонх руу юм шидээл. Төмөр барьж очиж цонх руу шидээл. Байшингийн булангаас гал тавиал. Би тэгж тэнэгдэхгүй. Би тэнд 6,000, 5,000, 10,000 цагтай байсан ч би ганцаараа гүйжчихэл халуул. Надад тийм зориг бол байгаа. А эхний ээлжинд үл би дипломат өсөр үзэн. Ярилцсан. Та Монголын төрөөс холдоод өгчөө. Монгол хүн энийг удирдах ёстой маа. 33 жил та нар тоглолоо. Тэгээ цаашаа та нар дамжуулна үз. Тэр хятадын коммунист нам руугаа. Монголчууд сэрсэн байна. Монголчуудын өнцөрхөг үзэл сэрчжээ. Монголчууд биднийг сонголт сонгохгүй гэж байна. Биднэр төрийн дэд өндөр албан тушаалыг хашуулахгүй гэж байна. Биднэр хуулаа батлуулахгүй гэж байна. Биднэрийн боол болоод дуусцсан гэж байна. Яа чаашаа дамжуулна үз? Би бол ганцаараа чамаагүй үзэн шүү. Угасаач ганцаараа үзэж байгаа. Илдүү янзаар хилүүлж байгаа. Дарам тавчлахын дэсж байгаа. Доромжллын дэсж байгаа. Илдүү дээр намангүй. Орилоо шидчмэр, уцаа хаах шидчмэр ч муухай доромжлж байгаа. Гэхдээ эхлэхдээ л би энэ доромжлл ирэн. Энэ үтэл амь насанд ч одоо янзрын юм хийж магадгүй гэж эрсдлээ би бодож ингэж хийж байгаа учраас би гоншихнадгүй. Зүгээр л ямар хэцүү ажил хийж байгаагаал би үе үе танарт сануулдаг. За танараас би юу хүсдэг вэ гэвэл бодит дэмжлэг хүсдэг. Нэгдүгээр танаар ширлэх хэрэгтэй. Ширлэх хэрэгтэй. Энэ бол баяр сайхны төлөө биш. Ирээдүйнхээ төлөө. Үр хүүхдүүдийнхээ төлөө. Амь насаа зориулсан. Цусан урсгасан. Хэдэн зуун мянган Монгол ирчүүд охтуудын төлөө. Доромжлогдож дээрлэгчээсэн өвөг дээдсийнхээ төлөө.
хийж байгаа ажил. Тэгэхээр би танараа шеэрлээд өгөрөө л гэж гуйд. Аль болохоор олон хүн үзэх хэвээр, аль болохоор миний яриаг олон хүн сонсох хэвээр. Би худлаа юм яриагүй. Аа би одоо бол бүр хаширлаа. Би танарт хэлсэн. Сүүлдээ тэр нөгөө мөнгө өгсөн пенүүд нь бол алах гэж хийлээ. Үеийн үед сануулж ирсэн. Coin гараад мөнгө чин coin хийгээл эхлэхэд би яг зэрэгцээл хийж эхэлсэн. Нэгдүгээрт мөнгө чин монгол хүн биш ээ. Угсаа гаруул нь бол бүлэнгартай. Хоёрдугаарт монгол төрийн наадмыг 100 жилийн түүхэнд монголчууд байлдаж байхдаа халхан голын дайны үеч гэсэн наадмыг хийж ирсэн юм а. Дайнтай байхдаа ч бид тусгаар тогтнолынхоо баяр үндэсний баяр наадмыг хийж ирсэн. Тэгэхэд ийм их хамгийн цагт нэг юм уу ханиад нас болоод наадам хийхгүй нэ гэж юу гэдэг. Ямар өвөл биш. Зуны дэлгэр цаг. Наа ханиад чинь гайгүй шүү дээ. Наа чи Монгол төрийн наадмыг тасалсан нөө наадам гэж хэттаа санхуужилт авсан. Холимог цустай хөө. Хоёрдугаар тэр coin бол луйвер. Орчин үйлжүүлсэн арай сайжруулсан саран дава наадарч. Та нарын баяж хүсэл дээр л тоглолт хийж байгаа луйвер чинь. Coin гэдэг бол казино тоглоод мөнгө алдчих байгаа даа. Яг ижилхэн. Та нарын 10% нь л мөнгө авч чадна. Эхний 10%. Үлдсэн 90% чинь та нар юу ч хоосорноо гэж хилээл лайв хийх та нар намайг бүдүүлэг. Тэнийг новш. Орчин үетэйгээ хөл нийлүүлж чадахгүй. Хоцрогцсон өвгөн, хөгшин төгзөг. Өөрөөр 9 жил дээр дормжилжсэн намайг. Би хилээлээсэн. Монгол улсад наадах чи хамгийн дээд нь 2 жил болно. Санхүүгийн пирамид гэдэг үг тийм найдвартай юм шиг 9 шидэрт орнолтулж байгаа л би хэлдүрээ хэлүүлээл яг л тийм болсон. Дараа нь нүүрсчтэн чагсаал гарсан. Би бас хилээлс. Ажлаа хий. Чагсаал гарсан. Би хилээлс. 9 шидэр нь хилсэн. Ерөөсөө хүлээж авахгүй. Тэгээд ерөөсөө дандаа ингээд дараа нь ингээд амаа барьдаг. Одоо энэ анодын дава өөрчн шүү дээ үнэндээ. Дампуурцан банкны 20 тэрбум төгрөгийг хөдлөх гэж байгаа хэрэгт орсон юм шүү дээ. Банк дампуурхаар яадаг юм? Банкийг хэн дампууруулдаг юм танд мэдэх үү? Банк дампуурхаар 3-аас 7 хүн. За дээдлэн 7, 5 хүн. За хагартлаа байждаг шүү дээ. Банк дампууруулахын ашиг нь ерөөсөө л тэр. Банк дампууруулж 3-аас 5 хүн ч юм уу 7 хүн сты цөм баяжал дуустдаг байхгүй. Тэгэл айл 5 жилийн өмнө Европт гарсан 220-230 байт юм батарея яриад. Тэгээ та нараас 870 сая төгрөг босгож ирлээ шүү дээ. Тэгээ энэ чинь би сануулсан. Дэмий шүү. Танд ингээ мөнгө өгөөд юм өсчин. Тэгэл өөрөөгээ алтан ургийн хүм хандарж вангийн. Түгэл тэгэл миний нэвтрүүлэх төрөлдөр л дээ. Би хэлсэн шүү дээ. Ургийн бичгээ бариад, ургийн модоо бариад, ургийн бичиг хөтөлцсөн бол. Тэгээд тэр 7 үеийн намтраа бариад, нөгөө ДНК-га бариад, хүрээлэл л дээ. Тэгэл өөрийг алтан ураг гэдгэл баталчил та харай л та. Тэгээ амаараа би алтан ургийн өнгө гэхлээр бүгдээрээ үнэмшил. Тэр мөнгөтэй хүн. Ийм сертификата бариад ирэл л дээ. Энэ сертификатыг би Facebook дээр нийтлсэн шүү дээ. ДНК-гийн сертификат. Юу хүн байсан хэдэн төгрөг төшаагаал уунгөр лөө яваал судлалч шүү дээ. Энийг би орчуулад ингээ хийцэн. ДНК сертификат. Митохондрийн ДНК ээжийнхэн талаас ирсэн удамшлыг харуулдаг. Мөн ээжийн талын удмыг илрүүлэхэд их тохиромжтой. Таны митохондрийн ДНК бүлэг бол C4A1A4A. Нэг бүрчилсэн тэмдэглэлийн чагсаалттай метагеномын лавлахыг харьцуулсан. Тэгээ энэ дугаарууд нь. За тэгээ доош байгаа. Одоогор дэлхийн ДНК-д мэдэгдэж байгаагаар ижил ДНК бүхий эртний дээдсийн хапло группууд нь хүннүү үеийн 3 дэж гарсан. ДНК-гаас нь хөвсгөлийн салхитай амнаас олдсон эртний хүннүүгийн SKT012. Сэлэнгийн буурал уулнаас олдсон BUUU111 болон сэлэнгийн өгөөмөр уулнаас олдсон UGU114 нь хүннүүгийн сүүл үеих байна. Хоёр дахь дэж нь Казахстаны
төв хээр тал Central Step уунграас олдсон аваар элит гэж байна шүү дээ. Энэ гарцаа авахгүй алтуур гэж болчихж байгаа. Хамаарахдах зэрэг дээж юм. Бидний одоохондоо зарлаагүй байгаа Улаанбаатарын Бэлхийн амын оршуулгын газараас олдсон хүннүг үеийн дээж нь нийтлэг митохондрийн өвөг эцэмгийн удмынх байна гэж байгаа. Игр хромсон эцэг талайх шүү дээ энэ. Дээнх нь эцгээс хүүд үеэс үед өөрчлөгдөхгүйгээр онцгойлон удам шин ирдэг. Таны Y хромосом бол C2 1 A1 A3 A1 хамгийн сайн судлагдсан тэмдэглэгээ гэж байгаа шүү. Одоогоор бидэнд мэдэгдэж байгаагаар ижил Y хромосом бүхий эртний дээдсийн Хабла группүүд нь хоёр дахь дээж нь Монголын соёл манай ирний өмнөх гэж байгаа. Манай ирний 1200-аас 1600 он. Дээжийн харьяалагдах байрлал нь өмнө говийн шар толгой гэдэг. Тэгээ энэ ингэж гардаа шүү дээ. Гэхдээ тийм л юм бол тэгэл одоо ингэж энэ дээр байгаа энэ юугаар хандал Будапешт гээд энэ нээл хаягаар хандаад мобайл нь утсна гэж. Энэ утсаар нь хандаа сертификат авчиж болно шүү дээ. Денкагийн. Ингээд денкагаа шинжилүүлсэн хүнтэй хэн юу ярих юм? Тийм шүү дээ. Одоо бол би ерөөсөө эднэрийн тухай ярихгүй. Та нар мөнгөө алдна уу? Ямар лойлч нь лойрдуулна уу? Над ерөөсөө хамаагүй. Би зүгээр л Монгол хүн Монгол хүндээ хайртай байх гэсэн. Би хин нэгнийг одоо дойш нь хийх гэсэн биш шүү дээ. Жохон ухаалаг бай. Би хин нэгний нэр төр талдаал. Одоо би тэр даваа гэж хүмүүс зүсээх шараагүй. Оо би алтан ургийн хүн. Би хан дөрж вангийн удам гэдэг нэгэнгүүт бүгд итгэчихээ. Юугаараа батлах юм? Алтан ургийн хүм гэж бүгдэрийн шуурх юм. Алтан ургийн гэдэг нь хэн батлсан юм? Тийм биз дээ. Банкныхан бол зүгээр ловчд байдсан шүү дээ. Жижигэн ловчд шүү дээ. Одоо тэр хэрэг хэрэгнийхээ зүг нэснэ гэж хамт нөхөрлөд байгаа энх төрийн хана. Улаан либерал Америкийг дэмжигч. Банк доллар, банк мөнгө ирч. Найз нөхд хүмүүс ижилхэн байдаг шнь. Сайхан дуу байгаа штэ цаа караокед чи. Найзаар минь намайг таньдаг учиртай гээд. Хэрэг хэрэгнийхээ зүг нэснэ гэдэг. За тэрнээс гадна надад айгүй их шүүмж ирж байгаа. Их хэмжигтэн дэлбэнүүд надад ярьж байгаа. Өөртөө хитэх дурлж юм. Юу юуч гэнэ. Надад өөртөө дурлаад байсан юм ерөөсөө байхгүй уучлаарай. Би хийдгээ хин. Хилдгээ хилнэ. А хинт ч таалагдах гэж би зүжихгүй. Надад тэгэ зүжүүлэх хэрэг алга. Би дуртай үедээ пиздагаа урсгана. Дуртай үедээ би салаавчаа гаргана. Би хүсвэл амиа өгч чадна. Гаралцсан. Алцаал дуусна. Ерөөсөө надад хоёрхан сонголт байсан шүү дээ. Хинч биш байж байгаад ингээд дуусах юм уу? Эсвэл хин нэгэн болж би эдэрт өгөх үү гэж. Би хин нэгэн болж үзнэ гэж тосцсон. Юмаа эхэлцэн. Одоо миний юм бүртгэцэн. Би 6 сая 200 мянган төгрөг нэг хүнд 3 сая 900 мянган төгрөгийн үр тавьж дотоод юмудаа зээлээр авсан. А нэг хүнд 2 сая 300 мянган төгрөгийн үр тавьж дараа нь удахгүй өгнө өгшөн гэдэг юм гисэн. Энд олон залуучууд ажиллаж байгаа. 4-5 залуучууд энэ дээр ажиллаж байгаа. Та нар мэдж байгаа. Бүхэл бүтэн телевиз хийдэг нэвтрүүлгийг даргатай, санхүүтэй, нягтлантай, маркетингийн албатай орлого олдог инженерүүдтэй, камер хариуцсан инженерүүд, компьютер хариуцсан инженерүүд, сэтгүүлчтэй, редактортай, зураглаач нартай, боловсон хүчнтэй ийм том телевизүүдийн нэвтрүүлгийг хийдэг. Гэтэл энэ нэвтрүүлгэн дээр би өөрийнхөө шавны 3-4 хүүхдтэй л ганцаараа зүтгэж байгаа. Ямар ч намгүй, ямар ч санхүүжилтгүй, ямар ч дэмжигч байхгүй. Би та нараас хүссэн шир хийгээд эхний одоо дэмжлэг бол та нар бодтой шир хийгээд өгөө. Олон хүнд л үзүүлнэ. Хоёр дахь нь юу юм гэхээр 5 тавдахгүй 10 нь аравдахгүй. Надад юу хэрэгтэй вэ? Эдийн засгийн дэмжлэг хэрэгтэй байгаа шүү. Эмээ өвөөгийн энэ цагийг үзэж чадаагүй. Аав ээж минь боломжийг эдгээр идэцэн. Аав ээж минь ятуу амьдраад эхнээсээ дуусч байгаа. Бидний аав ээж. Ирлийн зүрлийн зүдэг ойлгохгүй явсаруугаа дууссан. Тэд нар бүгд өртөө цалингийн зээлтэй байжгаад
цалингийн зээлнээсээ дараагийн өрлөгөө шилжсэн, тэтгэврийнхээ өн зээл рүү шилжсэн. Цалингийн зээлээсээ тэтгэврийнхэн зээл рүү шилжиж амьдарч байгаа л эхнээсээ бурхан болж байгаа. Аав ээж минь боломжийг нь эрдлийн цурлицуд идэцсэн юм аа. Дараа нь ах нар минь насаараа цалингийн зээл, байрны зээл элдв янзын зээлтэй явж байгаа. Одоо бүгд 60 70 хүрээд хөшөрчлөө. Ах эгч нарын минь боломжийг нь эрдлийн цурлицуд идэцсэн. Бидний боломжийг идэцсэн. Миний боломжийг эдгээр идэцсэн. Бид нар арай л удаан дээрлэхүүлж. Арай л удаан эднэрт ноёлуулж. Арай л удаан бид нар толгой дээрээ зайдах нь болж. Би насаараа өртөө явсан. Би хизээч өргөө явж үзээгүй. Одоо ч би өртөө шүүхний шийдвэр дээр ингээд суучих. Жүжиг хийснийхэн төлөө би өрөнд ороо. Хэрвээ би арай өөр газар байсан бол, шудраг газар байсан бол би өдөөд найруулах зохиолч юм. Би долларын саятан байна. Би тэр бүнтнаа байх гэхэд би хамгийн тансаг өргөнд хамгийн гоё амьдарч байгаа. Монголд байгаа учраас эрлийн цурлицууд миний толгоон дээр зайдагнаад миний амьдралыг шийдэж байгаа учраас би ингэж япон амьдарч байгаа. Одоо дүүнэр юм боломж гэд нэр хулгай гэдэг итгэсэн. Залуучууд маань 20-с 40 насны залуучууд маань бүгд гадаад руу явчих. Бүгд гадаад боол болж. Боолын хөтөлбөр хийж. Хөдөлмөрийн насны эд эрттэй халуун залуу хүмүүсээ бүгдийг бидний татгшаага яваад дуусгасан. Одоо Монголд хэдэн ажил хийх чадваргүй хөгшчүүл хэдэн авганыр л үлдлээ. Монгол орн эзэнгүй болж эхэлж байна. Тэгээ яах юм? Ингээ харсаар уугаад ингээ дуусгах юм уу? Ийм учраас би агаар идэдгүү. Би шалтай явдгүү. Манай залуучууд бүгд цалингүй зүтгэж байгаа. Бүгд цалингүй. Надад итгэл зүтгэж байгаа. Тэгм учраас би та нарыг 5 тавдахгүй 10 наврахгүй дэмжээрээ тамхины мөнгө чаа юм ер нь гэж байгаа. Ернээс ингээ гойлгочлаад ингээ суугаад байгаа. Юу ч хийхгүй гойлгочлж байгаа юм шиг. Гудамжинд суугаад би гялгар руу тавиад гойлгочлж байгаа асуудал биш. Асар том юм ихлүүлсэн. Амар зохион байгуулалттай. Асар их мөнгөтэй. Асар их эрх мэдлэгтэй. Маш олон хүний өмнөөс би тэнцэж байгаа. Энийг л та нар алхам тутамдаа бодчих хэвчээ. Ийм л юм хэлээд байгаа шүү дээ. Тэм учраас одоо дээрлэх үйлч дууссан. Одоо эхлээд эднэртэй ярилцаж үзье гэж байгаа хөөе. Дипломат ёсоор. Эхлээд ярилцъя. Илрүүлье. Хинэн хятад юм. Хинэн Монгол юм. Одоо эднэр чинь бүр ялгархаа байчлаа. Гаднаасаа бүгд Монгол. Дотроо хин хятад юм. Хин Монгол гэдгийг л илрүүлнэ. Доторхлын ух гад юм би. Хэрвээ би алдвал энэ алдаа миний алдаа бол. Хэрвээ би онол энэ онолт миний онолт бол. Гэхдээ зөв юм хэлүүлсэн гэдэгт би маш их итгэлтэй байна. Энэ нэвтрүүлгийг олон хүн дампуурхайг хүсэж байгаа. Энэ нэвтрүүлгийг маш их хүн амжилтанд хүрэхгүй байгаасаа гэж хүсэж байгаа. Далын талын насчилчаад тестээ ирүүдийн хөндлөө үзэлцээ дууснаа. Зөв. Би хэлсэн. Эхлээд дипломат ёсоор ярилцах гэт үзье. Хүн хэлээрээ мал хөлөөрөө гэж. Эхлээд ойлголцох гэт үзье. Энэ ирэх зөвлөө зүттэй. Болхайг нь илчлээ. Та зүгээр Монголын төрөөс халд. Монголын төрийг Монгол хүмүүс удирдамаар байна. Монгол хүн удирдвал арай өөр биш. Бүр шал өөр болно. Бүр тас өөр болно. Монгол хүн удирдах чадахгүй байна. Их нутагтай байж ийж. Их орныхоо эзэн байж ийж. Энэ муусаа хулгайчуд нь. Ингиж дээрлэхгүй сууж болохгүй. Монгол хүн байгаа юм бол. Эхлээд ярилцъя. А болохгүй бол Монгол улсын эцсийн тулаан байг гэдээ би босно. Би босно шүү.
босгодоо би энэ бизнес шиг худлаа талбай дээр очиж үсгэлэн зарлахгүй. Би боссон шиг босно. Зарим мэдрэл мота улгаач л юм. Яа гэв. Их орныхон төлөө юу ч хийж чадна би. Би танарт хэлсэн. Их. Бид нар ээжигээ их гэдэг тийм биз. Бүх юмний их. Бүх юмний их. Голын их. Тэр голын их байхгүй л тэр аршаан болог урсахгүй. Бүх юм ихтэй. Бид нар ээжигээ хамгийн хайртай бурхан ээжигээ их минь гэдэг. Тэгвэл их орон бидний энэ амьдарч байгаа Монгол улсын их орны минь өмнө орон гэдгийг өмнө их гэж ойлгож их орон. Бид нар ээжигээ их минь гэдэг шүү дээ. Их орон байхгүй бол бидэнд өвөг дээдс байхгүй. Их орон байхгүй бол бидэнд юу ч байхгүй. Бүр юу ч байхгүй шүү. Тэгэхээр ээж ч байхгүй. Үр хүүхэд ч байхгүй. Юу ч байхгүй. Тэгэхээр их орон гэдэг бол бүх юм нэг. Ийм л байна. Тэгэхээр та нар нэгдүгээрт аягүй сайн шеэрлэлж, ойлгохгүй шеэрлэх хэвээр. Долоон газар шеэрлэлээ гэл амар их ажил хийц юм шиг ялрах юм над руу чат өчих юм. Долоон газар шеэрлэлээ, 10 газар шеэрлэлээ. 700 газар шеэрлэх хэрэгтэй шүү дээ. Амар ажил хийц юм шиг надад 7 газар шеэрлэлээ. Зүгээр л 7 удаа ингэ шеэр хийснэ. Амар юм хийчлээ гэдэг хүмүүс байна. Монгол улсын ирээдүйн төлөө, үр хүүхдийнхэн төлөө, ирлий цорлий зүүдийг Монголоос, Монголын төрөөс холдуулахын төлөө 20 минут суучих дээ. Та нар хинт чирэггүй хов ярихаараа 2-3 цаг хов яриад суудаг шүү дээ. Үрдөнгөө. Ямар ч үрдөнгөө хов яриад бүтэн өдөр суудаг биз дээ. Тэгэхэд Монгол улсын төлөө 20 минут ингээд шир хийхэд бараг 200 удаа ширлээ. Минутанд нэг шир хийнэ гэж байхгүй шүү дээ. Минутанд 30-40 хийнэ шүү дээ. Энэ ирлий цорлоочдыг ингээл Facebook нээх болгонд news feed дээр нэгээр баянгал энэ гараад тахсан байхгүй. Facebook онгойх болгонд л цус цэвэр нэрчээ. Facebook-аа ингээл орох болгонд цус цэвэр нэрчээ. Бүр хямраа дарамтанд ортолн шийдэх хэрэгтэй байхгүй. Шэйрлэн гэдэг чинь Юусе баянгал Facebook нээх болгонд л цус цэвэр нэрчээ. Нээх л цус цэвэр нэрчээ. Сэтгэлзүйн дайралт гэж юм шүү дээ. Сэтгэлзүйн дайралт. Монголчууд үнэхээр нэгдээд байгаа юм байна. Монголчууд үнэхээр сэрээд байна гэдэг чинь шээр байхгүй. Шээрийн тоо байхгүй. Ядаж 100 групп шээрлчээд би шээрлээ гэх хэрэгтэй шүү дээ. 7 групп шээрлээ. Тэгээ өөрийнхөө аккаунт дээр шээрлчээд тэрийгэ шээрлсэн гэж бододох юм. Олон байх юм. Би дээр хэлсэн шүү дээ. Ариун болор гэдэг нэг охин 1000 шир хийдэж байгаа хөөхгүй ганцаараа. Ганцаархан би бүр гинт ширийн та өсөө явчихвар нь гайхсан чинь. Ариун болор гэдэг охин ахаа би ширилж чинь 20 их настай охин. Эхлээд 500 идэг ширилсэн чинь 20 тавьсан ба. Тэгээ маргааш нэгтгэрэн дахиад яана. 24 цагийн дараа 20 тавьгдсан го дахиад 500 ширилсэн. 3 хоногийн дараа 1000 гаруй шир ганцаараа хийцэн байгаа хөөхгүй. Ингэж нь ширилэх хэрэгтэй. Аль болохоор олон хүнтэй, аль болохоор орон олон Facebook-ыг хожаагууд хянаад байгаа нь үнэн. 20 тавиад байгаа нь үнэн. Өө 20 тавиад юм биш. Шилжилх хэрэгтэй байхгүй. Энэ бол хамгийн том дэмжлэг. Тэгээд дараагийнх нь мэдээж 5 тавдахгүй 10 нарах. Тэгээд би Америкт байгаа монголчуудад хандсан. Дэмжээч гэсэн. Америкт байгаа монголчууд ер нь бараг 90% либералууд гэдэг юм байна. Өмнөхий либералууд Америкийг дэмжигч нар тэнд очиж Америкуудыг долоож амьдарч байгаа хүмүүс үт юм байна. Тэгээд ихэнх нь бас ирлий цорлоочд байт юм байна. Холын цустан гол гадагшаа гараад байна. Мөнгөний төлөө. Тэгээ Европт байгаа монголчуудтай хандсан. Олигтой дэмжлэг аваагүй. Солонгост байгаа монголчуудтай би хандсан. Олигтой дэмжлэг аваагүй. 1-2 хүн л дэмжсэн. Америкаас нэг хүн дэмжсэн. Европоос нэг 2 хүн. Абш 3 $20, $50 нийлүүлээд бүндөө нийлүүлээд
430 доллар үлээ явуул. 3. Солонгосоос нэг эмэгтэй намайг айгүй сайн дэмжсэн. Яг байхгүй нэг дэлхийгээр тарцсан монголчууд манд дэмжихгүй. Төхөөрхөө Монголд байгаа хэдэн 5-10,000 засаар дэмжиж. Хаажгаа. Тийм хэрүүл мэрүүл пүүзний лайв болохоор шеэрлээд идэг. За ингээ өглөөнийхөө лайвыг энэ хүрээд дуусгая ингээд. Би бол өглөө болгоно тангад ус мөхөөгөө гэж надад өглөө бүр сануул гэж их богод эзэн чингэс хааны хэлсэн үг байдаг. Тэгээд би өглөө болгоно таамартай энийгээ сануулж байгаа. За ингээд хэдүүлээ. Дууга сонсоо. Миний дууг ерөөсөө шеэрлэхгүй байгаа. Дуу маань уг нь их гоё дуу. Тэгээд дууга шеэрлэхгүй байгаа манайхан. Дууга гоё шеэрлээд өгвөл гоё шүү л гэж хэлэх гээд байхгүй юу? За ингээд цус цэвэр нэр цэврийн дууга хэдүүлээ сонсцгаая. Тэгэхгүй. Thank you.
эргэлдүүлж басна. За, тулдаан зөвхөн шонхрууд нь шин. Бууж өгөхгүй шүү хэдүүлээ. Үзэн шүү заяа. Нэвтрүүлгээ дэмжээрэй.